Шууд харилцаа холбооны салбарын түүхт 95 жилийн ой тохиож байгаа. Тэр 95 жилийн ой гэдэг утгаараа нөгөө талаа мэдээллийн технологи шууд харилцаа холбооны салбар бүхий салбарт нэвтэрч орж өнөөдөр хүнд хоол, хүн сувц хэрэгтэй байдагтай адилхан орчин цагийн хүнд бол мэдээллийн технологи гэдэг зүйл амьдралын салшгүй нэг хэрэгсэл болсон. Тэр энэ хэрэгслийг бид өнөөдөр юугаар төсөөлж харах вэ гэхээр амьдралдаа хэрэглэгдэж байгаа зүйлсээр төсөөлж харддаг. Энэ жилийн Ашид Экспо дээр 95 жилийн ой шууд салбар болж байгаа. Бид өөрөө холбооны салбарт цоошин үйлчлэгээ болох Монгол дүү хөгжмийн стриминг үйлчлэгээ, хайфай мужик үйлчлэгээ бол зах зээл танилцуулж байна. За энэ үйлчлэгээ орсноор хэрэглэгчид 500 гаруй Монголын уран бүтээлчдийн 12,000 гаруй дууг өөрөө чөлөөтэй сонсох, өндөр чанартайгаар сонсох ийм болцоотой болж байгаа. Бид энэ үйлчлэг гаргахдаа хайфай мужик гүрүп, скетед гүрүп бол хамтарч гаргалаа. Монголчуудын төлөө, Монгол хүний төлөө хоёрын сэтгэлээр энэ холбоо чин хэмэх юм эрхэм хүндтэй үүргийг хүлээн ажиллаж байдаг нийт инженер техникийн ажилчдаа мэдээллийн технологи шууд харилцаа холбооны салбарын 95 жилийн баярын мэндийг төвшүүлье.